Одоо 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртэй бүгдийг нь асууна гэхэд боломжгүй. Гэхдээ би нэг хоёр сэдвээр бас хөндөж ярья гэж ингэж бодож байна. Нэгдүгээр нь ард иргэдийн дунд энэ хамтарсан засгийн газраас маш том хүлээлт байгаа гэдгийг би амтар шуулган дээр ч бас хэлжсэн. Тэр үед энэ шинэ хоршоо хөтөлбөрийн цаашдын төлбийг яаж харж байгаа вэ? Энэ бол одоо ингээд 3 сар гүжигнаад өнгөрсөн одоо том төсөл биш хаа. А малчид иргэд бол үнийг тэр 50-60 оны нэгдэлч хөдөлгөөн 90-ад оны ихээр малд хувьд очисон тэр цаг үе. А гуравтх нь бол энэ малчд руу хандсан маш том одоо реформын шинжтэй арга хэмжээ болж байна гэж ингэж бас тухайн үед дүгнж хэлж одоо үр дүнгээ хүлээж байгаа. За яг өнөөдрийн байдлаар над руу олон хүн ярьж байна. Арилжааны банкуд энэ чинээлэг малчин шинэ оршин хөдөлгөөний энэ хүсэлтүүдийг авхаа байсан байна. Тэгэхээр мөрийн хөтөлбөр дээр бол энэ асуудал туссан байгаа. Үнийн одоо төслийн нийт дүн бол одоо 5-80. Тэгэхээр энэ цаашдаа хэрэгжих энэ төсвийн их үүсвэрүүд одоо бас тодорхой байгаа юу? Энийг одоо миний энэ асуултыг олон хүн бас хариулт нь яаж ирэх бол гэж өнөөдөр хараа сууж байгаа. Тэгэхээр бид мөрийн хөтөлбөр дээр туссан энэ чинь шин зүйл биш, үргэлжлэн явж байгаа энэ процессыг цаашид тасралтгүй явуулах малчин хүн нэгдээд очиход их үсрэгүү гэдэг ийм учир шалтгааныг арилжааны банк болон бусад банкуд хэлэхгүй байх баталгаа юу байгаа вэ гэдэг дээр нэгдүгээрт би асууя гэж ингэж бас бодож байна. Өнөөдөрхөн манай Энтэ аймгаас 4 хоршооны иргэд ирээд манай өрөөнд бүр 10 цагаас хүлээж байгаа дуулцаад ингэ явла. Тэгэхээр энэ дээр одоо сангийн сайд их тодорхой хариулт хэлээрэй гэж ингэж бодож байна. За хоёрдугаар энэ хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэрүүд сая ерөнхий сайд хэллээ. Үнэхээр одоо энэ дархны энэ үйл төрийг харж одоо ер нь олон хүнд худлаа ярил. Одоо энэ бүсчилсэн байдлаар энэ арчирны үйлдвэр заавал дарханд байх ёстой ч биш, эмээлтэд байх ёстой ч биш. Зүүн бүсэд энэ бусад бүсүүд нь энэ дэд бүтцийн асуудлыг шийдээд өгөх тэр болцоонуудыг бас энэ мөрийн хөтөлбөр дээр би нэлээд сайн одоо тусгаад оруулаад өгөөсэй гэж ингэж бас хүсэж байгаа юм. Хаа байгаа энтийгээс хаа байгаа Дорон Сүхбаатраас наашаага зөөдөгч гэж юу байх вэ? Тэгэхээр энэ дээр бол хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэр цааш нь борлуулах энэ бомбын сэргэлтийн асуудлуудыг бол бас маш сайн тусгаж өгөх юм бол 1000 км сонины мах зарах гэж Улаанбаатар руу тээх хэрэггүй болгочиход малчид бол энийг л хүсээд байгаа юм лээ. Өөр юм бол. За хоёр дахь асуудал бол энэ үндэсний баялагын сантай холбогдуулаад энэ амьдрах орчны асуудал бас яригдж байна. Энэ орон сууцчлуулна гэж яриад байгаа ялангуяа энэ аймгийн төвүүд дээр одоо чинь Дорнотод 7000 өрх гэр ороллоо. Сүхбаатарт 5000 өрх, Хинтий 6000 өрх гэр хоролт. Энэ орон 0.7 га автсан энэ айлуудыг инженерийн дэр бүтцэд холбоод хашаандаа сайхан амьдрах боломжийг л бүрдүүлээд өгчвөл энэ орон сууцчлуулах хөтөлбөрөөс хамаагүй хурдан үр дүнтэй цаашдын үр дүн нь шал өөр одоо бид үр зур гарах болов уу гэж ингэж бодчих. Яг орон нутгад ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол тэр хашаандаа газартаа эзэн болоод тэндээ ногоо цагаагаа тариад амар төвшин амьдрах. Тэгэхээр энэ баялагын сангийн хуулийг орон сууцчлуулахаас гадна энэ хашаандаа нутгтаа сайхан амьдрах бололцоотой энэ төсөл хөтөлбөр рүү бас оруулвал ямар бололцоо байна вэ? Би энэ мөрийн хөтөлбөр дээрээс харахаар дандаа л зүгээр байшин барих, орон сууц барих, пассив хаус гэдэг ийм л зүйлүүд байгаад байгаа байхгүй юу? Одоо 30 сая төгрөгний дэмжлэг өгдөр гэж байна. Тэгэхээр бид энэ 6-7000-аар нь тэр хүмүүс айлыг өрхийг давтаа амьдруулахын тулд энэ баялагын санг орон сууцчлуулах. За ерөнхий сайд эхлээд хариулъя. За үндэсний баялагын сантай уялдаж орон сууцчлуулалтын одоо том реформыг хэдүүлээ хамтдаа энэ 4 жилийн хугацаанд хийнэ. Яагад гэвэл орон сууцны асуудал хямд их үсүр байдгүй байсан учраас олигтой явж чаддгүй байсан. Нэгдүгээр үндэслэл, за хоёрдугаар ер нь орон сууцнд орох иргэдийн тоо бол хандсан яг одоо орон сууцнд орох тийм ипотекийн зээлийн боломжийг хангаж чадахгүй байгаа иргэд маань илүү үлдсэн байгаа гэж ойлгож байна. За дээрээс нь иргэчлэгийг залуучуудын хөгжлийг дэмжигчл болгоцсон газраас зарлахаар бэлтж байгаа. За энэ дээр бол одоо гол нь бас орон сууцны асуудлыг хөндөнө гэдэг байдалтай явж байгаа. Тийм учраас анх удаа орон сууцнд орж байгаа бол давуу байдал олгоё. Хоёрдугаар
хашаанда одоо ч бол ингээд сайхан амьдрах юм дэд үтцгийг хий гэж байгаа бол бас давуу байдал олгож дэмжиа. За, Улаанбаатар хотоос орон нутгийг чиглэж нүүх шийдвэр гаргаж байгаа гэр бүлийг дэмжиа. За, хувийн хөвшил ажилчдаа одоо орон сууцч болох энэхүү хөтөлбөрт хамруулж байгаа бол дэмжиа гэдэг энэ агуулгаар ингээд одоо ийм том хэмжээний агуулга энэ үндэсний байлгийн санта уялдаад хэрэгжээд явна гэдгийг бас хэлээ. Энэ дээр одоо бас эрх зүйн орчин шаардлагатай. Засгийн газар энэ жилдээ багтаагаад үндэсний орон сууцч болтын багц хуулийг одоо оруулж ирнэ. За, энийг бас Батцуур сайд дээр ингээд бэлдээд явж байгаа байх гэж бодож байна. За, хоёр дахь зүйл нь итрэг гишүүнтэй санал нэг байгаа. Тэрний үгээр гэхэлэр засгийн газар одоо ингээд хөтөлбөр дэмжихгүй байгаа газруудад хөтөлбөр хүчээр хэрэгжүүлэх гэж гоохгүй. Бүсүүд хоорондоо өрсөлдөнөө. Дархан үйлдвэрээ барьж чадахгүй байгаа бол тэгээд болин л үсттэй. Барьж чаддаг байгаа хүсэл тавиад байгаа үр хангаад нь бариулчих болно. Эсвэл бүс бүхэн өөр өөрсдөө одоо үйлдвэрүүдээ бариад явж болно. 4 жилийн бүрээр ихэс дээш хугацаа олгож болохгүй. 8 жил үйлдвэр одоо санхүүжилтэн жижигчээд байхад барьж чадахгүй байгаа газар заавал одоо хүчээр тулгаж хөрөнгө оруулалт хийхгүй. Өөр одоо эрх зүйн орчноо бүрдүүлээд төслөө дэмжиж байгаа төслүүдийн санхүүжилтийг эхэнд нь тавиад явна. Тэгээ өрсөлдөөн гэдэг нь өөрөө хөгжлийн суурь үндэс юм а. Тийм учраас сая бас бүсийн их хурлын гишүүдтэй уулзсад зарим бүс техник эдийн засгийн үндэслэлээ бүрдүүлсэн төслүүдэд 1-10 руу эренбэлцэн орж ирж лээ. За, зарим бүсүүд орж ирээд хоорондоо хэрэлдээд тэгээд баг одоо нэлээд тийм хүндрэлтэй байдалтай байгаа юм харагдж лээ. Тийм учраас хоорондоо хэрэлдээд байгаа бүсдэр одоо засгийн газар очиж тэг цагаа өрөөд байх шаардлагаас алга. Хамгийн өв нэгдэлтэй байгаа тэр бүс рүү нь л бид хөрөнгө оруулалт хийгээл явахгүй. За, жавхлан сайд. Хариулъя. За, өдрөд шинэ асуултанд хариулъя. Шинэ оршоо чинэлэг малчин хөтөлбөр цааш үргэлжилнэ. За, одоо оруулж ирж байгаа өнөөдрийн хэрэгжиж байгаа энэ хөтөлбөр дотор маш тодорхой орчихсон байгаа. 3-1 шиг санагдана. За, мөн Сенатрийн хөтөлбөр гэрээний дагуу үндэслэлж орж ирж байгаа төсвийн тодтол дотор ч гэсэндээ Хөсөдөөч хөнгө үйлдвэрийн яамны сайдын багц дотор 123 тэрэмд үргэ орцсон байна. За, ингээд хөтөлбөр батлагдмагц тун удахгүй өргөн барих 2025 оны төсвүүдээр мөн үргэлжлээд ингээд явна. Тэгм учраас одоо банкуудын дээр их хэтгэлтэй цаашгаа одоо үргэлжлүүлэх энэ бэлтгэл ажилла хангаж байх хэрэгтэй. Тэгтээ ер нь бол яг хавар бол энэ маш хчаалтай байсан шүү дээ. Үнэхээр тулгунтцсан одоо энэ цасцуудны дараа бол маш хүнд байсан. За, тэр үед бол одоо банкуудын дээр маш сайн хамтарч ажиллаж энэ нөхцөл байдлыг их сайн ойлгож одоо их үр дүнтэй ажиллав. За, эдгээр бүтгшүү тодруулга. Тэг, засгийн газраас нь орон сууцчлах асуудал дээр бол бас дэмжлэггүй байх вэ? Дэмжиж байгаа нь. Олон хүн орон сууцнд орж ажиллаж амьдрах орчныг сайжруулах ийм одоо чин хүсэлтэй байгаа. Гэтэл манайд бас нэг ийм онцлог байгаад байгаа нь энэ гэр хороолол гэж яриад байдаг. За, сүүлдээ чи хороололч шиг тийм нэртэй болцол явлаа. Энэ гэр хороолол руу инженерийн шугам шүлжээгээ татаад ингээ явах юм бол шүү олон айл нэгэн зэрэг орон сууцнд амьдарч байгаа юм шиг ийм сайхан тохлог одоо бас амьдрах ийм бололцоо бас гарнаа л гэж ингэж хэлж байгаа юм аа. За, жавхлан сайдын тодруулгаас бас нэлээдгүй зүйл бас тодорхой болчих шиг байна. Одоо арилжааны банкуд дээр их үсрэгүүгээд гаццсан байгаа тэр хоршооны талаар хүсэлтүүд энэ төсвийн тодтол энэ 2-3 хоногт хэлэлцэгдээ гарсны ард дээр бас үргэлжлээ явах юм байна. Он гараад дахиад энэ төс одоо шинэ хоршоо чинээлэг малчин маань бас үргэлжлээд явах санхүүгийн их үсрүүд нь Монгол Улсын нэгдсэн зүсвээр тусаа явах нэ гэж ингэж бас ойлголоо гэдэг.